Үндэсний шигшээ бүх сумын зан Алтан баганатай улсын аварга Эрхэмбаяр Архангай аймгийн Цэнхэр сумын харьяат бүхэлэг бүхэн дэвжээ Мачин телевизийн бүх аймгийн гарцаг будаагийн Батсаахантай улсын аварга Санжаадан Булган аймгийн Сайхан сумын харьяат Булган ханган хүчтэн бүхэн дэвжээ Сод Монгол групп Power Blast компани бүх аймгийн гарцаг дамжин сөрөнгийн бүрэг доржтой байна да. За ер нь сандраагаал явандаа Оюунболд мөшиглээ. За дөрвөн хөллүүцэн суулгачлаа. За одоо үнэхээр юм ярдч байна. Улсын арслан Оюунболд давж аймгийн арслан Пүрэв уналаа. За улсын дархан аварга Өсөхбаяр сумын зан Алтан баганаар дөрөв давлаа. Улсын аварга Эрхэмбаяр аймгийн гарцаг Батсаахантай дөрвөлжин золгойд барилцаад авсан байна. Барьцаа улам ахиулж байгаа тэгэл гудатлаа. За давлаа. Улсын аварга Эрхэмбаяр давж аймгийн харцаг Батсайхан уналаа. За дархан аварга Өсөхбаяр сумын зан Алтан баганыг давсан барилдааныг харуулж байна. Хонгоддоо давлаа. За дүгүрдсэн дүгүрдээ давчлаа. За Баянхонгор аймгийн Заг сумын харьяат цэргийн арслан Дашдоржин Цэрэн дотох улсын гарьд Бат Эрдэнээр дөрөв давлаа. За энэ дүүгүрж байгааг нь харуулж байна. Тахимдах гэсэн боловч ер нь чадсангүй. За мордоо дайрчлаа. За мөнхөд татлаа. Өргөссөн мушиглаа. За давлаа. За улсын аварга Мөнхбат давж аймгийн зан инх хамгалан уналаа. За аймгийн арслан Амаржаргал улсын зан Баасан доржоор дөрөв давжээ. За нэг худгай ирж мэдэн дээ. Татвар тогтлоо. За давлаа. Улсын арслан Содном дорж давж аймгийн арслан Тогтох жаргал уналаа. За хөмөрлөө дутуудлаа. Ард нь алдчихсан. За Баянхонгор аймгийн Баянбулаг сумын Гарьяат Их богд бүхэн дэвжээ мөнхийн өсөг группийн бүх аймгийн гурц Бадрангуй арслан Золбоо улсын начин Батсуураар дөрөв давлаа. За улсын гарьд Ганбаатар шуудагдаа төрлөө. За давлаа. Аймгийн арслан Оргил болдоор дөрөв давлаа. Энэ бяртай байна да гарь дээр нь. За улсын гарьд Гончигдамб аймгийн арслан Ганзориг хоёр зүүн золгосон шуудаг нэрс ашгаа төрлөө. За давлаа улсын гарьд Гончигдамб давж аймгийн арслан Ганзориг уналаа. За улсын арслан Батсуйр давж аймгийн арслан Сандаг уналаа. Гадуур тоогдоод тэрийг дахимдаа болгоод түрчихлээ. За эндээс л бүрв дорж юм өөрийнх нь барилдаан бол гарна. Ачиж болно, хутгаж болно, хавирч болно, ер нь юм л ирнэ дээ бүрв доржоос. Ганцхан мушгичлаа дагуулад. За улсын аварга Санжаадам давж аймгийн арцга бүрв дорж уналаа. За яг хүчийн дагуулаа сайхан мушиглаа да харин. За хавирлаа. Улсын харцаг Батсын авираа дутуудж байна. За сэнжигэн дараа дараад өрөөд авсан байгаа аймгийн арслан Отгонбаатар. За хавирлаа дутуудлаа. За тэр цаана улсын зан Батмөнх давж аймгийн арслан Нүмдэмбэрэл уналаа. За дархан дахимдах мэхээрэн давлаа да. Энэ дахимдах мэг бол ер нь даастай хийдэг зан да. За улсын зан Өсөхбаяр аймгийн арслан Ямаагаар дөрөв дээрээ давчхаад буцаж явна да. Хавирлаа Батсын харцаг дутуудлаа. Улсын зан Батмөнх улсын зан Өсөхбаяр нар дөрөв давж байна. За ард нь гарлаа да. За дэмжиж ард нь гараа дотуур тоогдсон. За давлаа. Улсын харцаг Батсыя давж аймгийн арслан Отгонбаатар уналаа. За улсын харцаг Бат-Өлзийн аймгийн хурц арслан Брэкэгээр давлаа. За мушгаад авчихсан байна да. За шуудагдаад татлаа дотуур авираад. За. Улсын зан Жаргалбаяр аймгийн арслан Буянтаар давлаа. За дахиад хутгалаа. Дутуудлаа. Дахиад мордлоо. За мордоон дээр нь дагуулад мушгаа тонгорчих бололтой доо. За мушглаа. За давчлаа. Улсын начин Вандан цэрэн давж улсын начин Чулуунбат уналаа. За улсын зан Төвшинбаяр хаялцах барь сонгож барилдахаар болжээ. За тайван дамжаад ард нь гарлаа. За давлаа. Улсын зан Төвшинбаяр давж аймгийн арслан тайван уналаа. Маш хурдтай дамжаад ард нь гарчлаа да. За, Эрдэнэ хөг давсан гэж үзсэн байна. За, мордсон. За, Бадарчин ер нь бас шилбэн хүртсэн байхыг үгүйсгэх аргагүй юм байна. За, сөрөөд мордлоо. За, хангай тохиолдчих гэлтэй харагдах юм сая. За, одоо удаашруулсан байдлаас харъя да. Дэгээдсэн сөрөөд мордсон энэ хоёр Мөнгөн Баатарын хоёр хөл ийм л осолтой хоёр хөл байгаа юм да. За, яалтчгүй тохиолдсон юм байна хангай. За, аймгийн 3 талсан шарын Мөнгөн Баатар улсын харьцах хангайгаар дөрөв давжээ. За, Цацвшир Суман Чулуу хоёр 3 барилдахад Цацвшир дандаа давж байсан байна. За, шуудагнаас түрчлээ. Улсын начин Хөгчрэнгэр давж улсын начин алтан хуйгналаа. За, аймгийн 3 таслан Мөнгөн Баатар улсын харьцах хангайгаар дөрөв даваад дахимаа авчлаа. За, яагаад засвалууд барьчихв да? За, дамжаа ард нь гарсан Цацвшир түрүүлээд толгой нь үрсээ. Улсын гарцаг Цацвшир давлаа. За, энэ одоо улсын гарцаг Цацвшир аймгийн арслан Суман Чулууныг шуудаг аварснаас түрээ төөссөн. За, нөгөө талдаа харвал хөмөрсөн гараараа тулсан. За, тулахад нь шига дээр нь тусч үлдэж байна да. За, Бямбачир хаялцах барь сонгоод тавьсан да. За, Энхбат өргөцсөн байгаа. Энхбат сайхан тогтож байна. Дотуур гашиж хавирлаа, дөрвөлээ мушиглаа, дутуудлаа. Дахиад өргөлөө, өргөө хавирлаа. За, давлаа. За, Говь-Алтай аймгийн Бугат сумын Харьяат бүх аймгийн 3 таслан Бямбачир давж улсын үсгэдэр начин Энхбат уналаа. За, одоо очруулсан байдлаас дахиад харъя. Бүр одоо агаарт хий хавираад дараа хийлээ дээ. Хаялцах барьснаас бол энэ сайн бэлтгэл хийсэн байна да Бямбачир. За, хутгалаа. За, хутгааг нь мулталсан. За, улсын начин Амарсайхан давж улсын начин од баяр уналаа. Сүхбат өөрөө сугдсан барьсан түрээд бариад авлаа. Тэ дутуу дахимдчээж өөрөө ойчих юм да. За, улсын харцаг даваа Баатар аймгийн 3 таслан Сүхбатаар давлаа. За, өөрөө ойцсон хүүхэд уйлахгүй гэдэг л одоо яг энэ дээр хараг. За, энх Алдар Солондууд улсын Дархан аварга Өсөхбаяр улсын аварга Эрхэн баяр улсын аварга Сэнжигэн дээрээс нь бариад авлаа да. За, дөрвөн хөллөлдсөн байна. За, эндээс босохгүй байхаа да гудатлаа. Давлаа. Улсын аварга Санжаадан улсын харцаг Бацъягаар тав давлаа. Сугадаа дүрээ давлаа. Даваач нь мордлоо. За, барай зөрөөн дээр шууд мордоод мэхэн даалгачихлаа. Хөвсгөл аймгийн их уул сумын Харьяат Хөвсгөлийн хүчтэн бүх хэн дэвжээ. Дулааны 3 дугаар цэцэглэл төрийн өмчит компани бүх аймгийн Арслан Батбаярын даваа очир улсын зан Батмөнхөөр тав давж Монгол улсын начин цолны болзлыг хангалаа. За, Хөвсгөл аймгийн их уул сумын Харьяат Дулааны 4 дугаар цэцэглэл төрийн өмчит компани Imperial Gold Mining компани Сүлбийн тамир спортын хорооны бүх аймгийн залуу Арслан Батбаярын даваа очир улсын зан Батмөнхөөр тав давж Монгол улсын начин цолны болзол хангаа тугаан торлоо. За, энэ жилийн наадмын эхний начин ийнхүү төрлөө. Ус аймгийн Ховд сумын угуул бүх улсын арслан Батсуурь давсан байна. Увс аймгийн Ховд сумын Харьяат улсын арцган нам Сүрэживийн хүү улсын арслан Батсуурь тав давж шүгэрлөө. За, холоос ачлаа. За, ачаад алгачлаа. Баянхонгор аймгийн Заг сумын Харьяат Алдар спортын хороо хонгор нутаг хэн дэвжээний бүх цэргийн арслан Дашдоржин цэрэн тогтох улсын арслан Батсуурь бүрэн төгсөөр тав давж Монгол улсын начин цолны болзлыг хангалаа. За, сайхан барилдаан гаргалаа. Үнэхээр энэ зоригтой барилдлаа. За, 1992 онд төрсэн бас л 26 настай сайхан залуу өнөө жилийн баяр наадамд Монгол улсын начин цол хүртлээ дээ. За, дахиад харъя, зоригтой ачсан да. За, ингээд ачаад мхэн даалгачихлаа. За, Сүхбаатар аймгийн Асгат сумын харьяа чавхлан дүхийн дэвжээний үг аймгийн 3 таслан Баярсайханы Батжаргал улсын дархан аварга өсөх баяраар тав давж Монгол улсын начин цолны болзол хангаад тугаан торлоо. Мордлоо. За сөрөөд мордлоо, мордоход нь татвар гашиж чавраа даалгалаа. За улсын гарьд Ганбаатар давж аймгийн гурц таслан Эрдэнэхүү уналаа. Улсын гарьд Гончиг Дамбаар 5 давж Монгол улсын начин цолны болзол хангаат угаанд хорилоо. За Гончиг Дамба гарьдыг бол энэ жил сайн барилдаж бас түрүүлчих магадгүй гэж бүхэн горхойтнууд бас нэлээд таавар уралдуулж байсан. Ингээд тавын даваанд өгдөг шороодлоо. За улсын аварга Мөнхбат улсын харцаг Даваабаатар хоёр золгоод өрөлдсөөд авсан шуудагны барьцтай бас. За улсын зан Жаргал Баяр давж улсын начин Тамир уналаа. За энэхүү улсын зан Жаргал Баяр улсын баяр наадамд дараалан 3 удаа шүгэрч байна. За ганцхан тахимдаа дарьчихсан байна. За улсын харцаг Цацавшар улсын за үлдчихлээ. За Баянхонгор аймгийн Баянбулаг сумын Харьяат хүчвэн тамир спортын хороо их богд бүх хэн дэвжээ мөнхийн бүсэг группийн бүх аймгийн хурц Бадрангуй Арслан Золбоо улсын харцаг Батэлзээгээр 5 давж Монгол улсын начин цолны болзлыг хангалаа. За үнэхээрийн сайхан барилдлаа. Бас түрүүлж болох бүхийг тавын даваанд тунаж өвдөг шороодуулаад начин цолонд хүрнэ гэдэг бол бахархалтай сайхан хэрэг ээ. За бас даваа ханах болоогүй дээ Золбоогийн хувьд бол бас. За тэр жил аймгийн баяр аймаг цэргийн цолтой хөгчүүдийн барилдаанд бол манлайлан барилдсан бөх бол ер нь гарцаг цолонд хүрч байсан сайхан уламжлал байдаг юм. Тийм учраас Золбоо бол ер нь ханах болоогүй. Шуудаг нээвэр сашгаад төрсөн дагуулж мушгих гээд өрөөнд орон орчижээ. Улсын харцаг Батэлзээ барьц жаахан муутай явсан юм шиг байна. За улсын харцаг Цацавшар улсын начин Хөгчэрэнгэр хоёрын барилдааныг эндээс харуулъя. За яалтчгүй одоо чирэнгэр начин доор нь орчижээ. За одоо улсын зан Төвшин Баяр хаялцах сонгож барилдах юм байна. За сайхан мэдэрлээ. Улсын аршалан Содномдорж давж улсын начин Мандан цэрэн уналаа. За аргагүй л одоо унаа холтой мэдрэмжтэй барилддаг арслан гэдгийг харуулж байна да. За үнэхээрийн сайхан мэдэрсэн. Шуудагнаас бол сайн барилддаг, мэдрэмжтэй барилддаг. За мордоод орчлоо. За улсын аварга Мөнхөд улсын харцаг Даваа Баатараар тав давлаа. За улсын аварга Мөнхөд хаялцах барьснаас хашиж мордоод авсан барилдааныг харуулж байна. За дэлхийн аварга шалгаруулах тэмцээн дээр бол одоо ВАР технологи буюу видео бичлэгийн технологи хэрэгжээд эхэлсэн. За баяр наадам дээр мөн удаашруулан үзэгч та бүхэндээ бичлэгүүдийг өгч байгаа. За энэ барилдаануудыг удаашруулан та бүхэн. За тойруулсанд дудлаа. За мордоод ирслээ. За Говь-Алтай аймгийн Богод сумын Харьяат бүх аймгийн хурц арслан цогцолрохын Бямбачир улсын арслан Оюун болдоор тав давж Монгол улсын начин цолны болзлыг хангалаа. Одоо За ингээд аймгийн хурц арслан Бямбачир улсын арслан Оюун болдыг давсан барилдааныг харуулж байна. Улсын харцаг Цацавшир аймгийн хурц арслан Мөнгөн Баатарыг амлаж авч аймгийн хурц арслан Золбоо цэргийн арслан Цэрэн довтолгон нар тунан барилдахаар зүүн баруун талын засвалаас дэвэн дэвсээр гарч ирлээ. За сугадаа дүрээ давлаа. Шууд мордлоо. Амар жаргал мордоход дагуулаа хөмөрлөө. За өөрийнхөө салхинд л өөрөө явчлаа да. Улсын аршалан Содномдорж аймгийн аршалан амар жаргалаар 6 даван шүгэрлөө. За яг вэ ер нь өөр санснаа зоригтой хийгээд барилдана гэдэг бол бас тийм ч зэмлэх зүйл биш байгаа юм. За улсын гарьд Ганбаатар аймгийн аршалан Бэгэцрэн хоёр урд нь хоёр удаа таарч барилдаж давсан байна. Ялангуяа 2017 оны улсын баяр наадмын дөрвийн даваанд оноолтоор таарч Ганбаатар давсан гэсэн үзүүлэлтийг та бүхэн харж байгаа байх. За сайхан барьсан дүрээд бариад авсан да. Бэгэцрэн сугадаа дүрээд авсан байгаа. За эндээс дайран мушиглаа. За Савхан аймгийн Отгон сумын Харьяатаар аян бүх эн дэвжээ алдар спортын хороо түвшний 325 дугаар ангийн бүх аймгийн аршалан Төрмөнхийн Бэгэцрэн улсын гарьд Ганбаатараар 6 давж Монгол улсын харцаг цолны болзлыг хангалаа. За энэхүү. Очирван Отгонтэнгэр хайрхны тинхүү Отгон сумын харьяат аймгийн аршаалан төрмөнхийн дэгэцрэн шуу 6 дууж Монгол улсын харцаг солны голлын хангалаа Отгон нутагтан анхны улсын харцаг солтон болж байна. За дөрвөн хөллүүлцэндээ дутуудлаа. За Жаргалбаяр бол шуудагдсан барьснаас дөрвөн хөллүүлсэн байгаа. Эндээсээ бол бас тавихгүй л гэж үзэх байх. Ухраал байна аймгийн арслан Даваачир. За Жаргалбаяр дөрвөн хөллүүлсэн байгаа. Энийг алдахгүй гэж байна. За шахаа татлаа өндөгт нь тойруулт татсан. За барьц салраа тавьчихлаа. За шахаад явлаа. Улсын аварга Санжаадам аймгийн хурц Аслан шуудагд төрлөө давлаа. За улсын аварга Санжаадам аймгийн хурц Аслан Бачаргалаар 6-5 шүгэрлөө. За улсын гарцаг цацвшир аймгийн хурц Арслан Мөнгөнбаатартай улсын зан Жаргалбаяр аймгийн арслан Даваа Очиртой бүхэн барилдааны 6-гийн даваанд барилдаж байгаа. Энэ 2 4 бөхөр бүхэн барилдааны 6-гийн даваа шувтарнаа. За улсын зан Санжаадам аймгийн хурц Арслан Бачаргалыг давсан барилдааныг дахин харуулж байна. За дахиндаа дайрсан аймгийн хурц Арслан Шарын Мөнгөнбаатар улсын арцас цацамшраар 6 давж Монгол улсын харцаг солны болзлыг хангалаа. 3 дахь харцаг төрлөө. За энэ хоёр бол тийм жижиг юмнаас бол аялцахгүй хаа шуудагнд хүрч барилдах байх. Гэхдээ одоо шийдэмгий хавираа бас ирж мэднэ айл альнаас нь. Яг ухсхийдээ барьцгүй хавираад үгсээр нь суулгачлаа да. За мөн гингүй унлаа да харин. За ер нь үе үеийнхэн бол ингэж хавирчгаад байдаг. Би хэл дуусаагүй багтал хавирчлаа да. За хавирчиж мэднэ гэд хэл дуусаагүй багтал Жаргалбаяр хавираад үгсээр нь суулгачих шиг харагдлаа сая. За аялцах барьснаа сонголмордлоо. За давчлаа. Улсын аварга Санжаадамбаа аймгийн хурц арслан Мөнгөнбаатараар. 7-5 шивгийн 4 шалгаран үлдлээ. За улсын аварга Санжаадам аймгийн урт таслан Мөнгөнбаатараар 7-5 шивгийн 4 шалгарч үлдээ тугаанд орилоо. За одоо эндээс л харагдана даа Жаргал хоёрын хавсраа бол. За бүр бөксөөрөө хүрээд босоод ирсэн. Яалт ч байхгүй. За сугдаад өрөөд явлаа, ашгаад явлаа. За хөлөө дагуулаа маш гэсэн. За дөрөв хөллүүлээд босгоод ирсэндээ толгойг нь ургалаад өрөөд явлаа. За чөлөө төхөхийн хинж толгой ургалахдаа сайн шүү дээ хутгалаа дутуу хутгасан. За алдчихлаа. За хэн хэнийх нь мэх дутуудсан. За үнэхээр юм дөхүүллээ дайлаа зүгээр. Яа арай л гүйцэтгэл дутуудлаа да хоёулаа ер нь. За эндээс одоо харъя цун сайхан барилдаан болсон шүү сая. За шахаад явсан Батсуурь Аслан. За тэн дээр нь Мушигсан аймгийн Хурцаслан Золбоо тэр. За ер нь тун дөхүүлсэн. За тэгээд суганд нь сэжигтэхэд нь толгойг нь ургалаад бариад авсан аймгийн Хурцаслан Золбоо. За эндээс нь хутгасан. За өөрөө уначих төгсөн аймгийн Хурцаслан Золбоо хутгаа нь мултраад. За өргөлөө. За Золбоо сайхан тогтсоо. Дахиад өргөлөө. За дотор гашиж авирсан тогтлоо. За дахиад өргөлөө. За давлаа. За улсын арслан Батсуурь аймгийн Хурцаслан Золбоогоор 7-5 шивгийн 4 шалгаран үлдлээ. За Баянхонгорчууд ийнхүү одоо Батболдоос хойш дахин хоёр дахь гарцгаан бол өлгийдөж явж байгаа. Хацаг сүрэнгийн Золбоо гарцаг цаашдаа олон жил сайхан барилдах байх аа. За сайхан барилдаарай гэж дахимаа өглөө дөө Золбоо Арслан. За улсын арслан Батсуурь аймгийн Хурц арслан Золбоог давсан барилдааныг харуулж байна. За Ус аймгийн Ховд сумын Харьяат улсын гарцсан Намсрай живийн хүү улсын арслан Батсуурь 7-5 шүгийн дөрөв шалгарч үлдээ тугаан орилоо. Намсрай жив гарцаг өөрийн биеэр хүрэлцэн ирсэн байгаа хөвгийнхэн барилдааныг бас хард суугаа. Монгол улсын начин золон төрч байсан. За Гэлэггуй хүүхдүүд бол бүгдөөрөө барилдана. Цолтой мордчихлоо. За улсын аварга Мөнхбат аймгийн арслан Бэгэлцүрэнгээр долоо давлаа. За сайхан бариллаа да. Ийм л юмдоо мундаг мэдэрдэг аваргатай ер нь. Цолгонгуутаан шууд баруун талд нь мордоод хойш нь суулгачихлаа да. За ингээд аймгийн арслангууд маань харцаг цолтойгоо үлдлээ гурвуулаа. За өнөө жилийн баяр наадамд ингээд хоёр улсын хоёр аварга, улсын арслан, улсын заан нэг ингээд дөрвөн бөх шалгарч үлдлээ дээ. Өндөр цолтой дөрвөн бөх. Өнөө жилийн баяр наадамд шалгаран үлдэж байгаагаараа бас онцлог болж байна да. За ойрын жилүүдийн баяр наадамд бол ийм дөрвөн өндөр цолтой үлдэж байсан түүх бол байхгүй байх аа да. За ялангуяа одоо 2006 оноос хойш бол жил бүр нэг бөх өөр өөр бөх түрүүлсэн, хоёр түрүүлсэн бөх бол гараагүй байгаа. За тэгээд одоо энэ жилийн баяр наадамд барилж байгаа бөхчүүдээс бол одоо Жаргал хоёроос бусд нь бол дандаа түрүүлээд үзчихсэн ийм бөхчүүд. За энэ бол улсын баяр наадмын үнэхээрийн одоо ховорхон сайхан мөчүүдийн нэг байдаг. Өдрийн барилдааны 512 хүчнээс шалгаран үлдсэн дөрвөн бөх зүүн баруун талын суулаас гарч ирсэн шавцгааж байна. За хутгатан дагуулдарчлаа. За хутгатан шууд мордоо болгоод барьчлаа. Улсын аварга Санжаадамб, улсын аварга Мөнхбаатар 8 давж өнөөдрийн барилдааны тэргүүн барилдаатгаа шалгарч үлдлээ. За одоо тэгээд даян аварга болоход ганцхан даваа л үлдлээ дээ. За удаашруулсан байдлаас харъя. За Мөнхбат аварга бол ер нь шийдэмгий хутгаа хийсэн сая. Тэр. За тэгэхэд нь ер нь тэгээд нааж хавирдаг мэх нь яг л орлоо доо. За ингээд улсын аварга Санжаадам, улсын аварга Мөнхбаатар 8 давж өнөөдрийн барилдааны тэргүүн байрын төлөө шалгарч үлдлээ. Сайхан барилдаан гарлаа да хоёр аваргач бас. Харгүй сайхан барилдлаа. 8 онд төрсөн аймгийн залуу харцгийн Нямдоржийн Өсөхбаяр түрүүлж 20 насандаа аймгийн арслан цолонд хүрлээ. За сугдсандаа сугдаад мушиглаа. Араа нь гашиж мордлоо, Жаргалбаяр ардаа алдсан. За. За эндээс яарч болохгүй юм байгаа юм да. За улсын арслан Батсуурь ард нь гарцсан хэвээрэн байгаа Жаргалбаяр давуулж өрөх гээд дутуудсан. За бас л унахгүй сайн л тогтож байна да Жаргалбаяр. За хагалаа татсан дутуудлаа. За эргээ гарчлаа. За мөн ч хүнд байдлаас гарлаа да. За чинь Жаргалбаяр чинь унах дургүй байгаа юм байна да. Ер нь түрүүлж мэдэн дээ ер нь. Ингээд унахгүй байгаа хүн ер нь тэгээд л одтой байгаагаа л харуулж байдаг юм да. За ийм дээр даваанд, ийм том наадамд ардаа алдаад унахгүй байна гэдэг бол ер нь тэгээд одоо сайн байгаагийн тэмдэг байх та. Одоо өөр юу гэх вэ? За энэ мушгаан дээр бол тун сайхан мэдэрч үлдсэн. Тэгээ харин дамжаад ардаа алдчихсан. Тэгээ эндээс бол хүнд байдлаас тун амжилттай гарлаа да. Ер нь сандрахгүй байсаар байгаа л гарлаа улсын Зан Жаргалбаяр. За хөл бол сайн байна дөө, сайн байна. Жаргалбаяр ер нь санаачлаг гаргахгүй л байна да. Түлээгээл байна. За татаа мордлоо. Мордлоо. За мултлахад нь дагуулаад татчлаа. За ийм л үлдчихтэй. Бүхтөө. Улсын Арслан Батсуурь улсын зан Жаргалбаяраар 8 давж өнөөдрийн барилдааны тэргүүн байрын төлөө шалгарч үлдлээ. За улсын Арслан Батсуурь улсын зан Жаргалбаяраар 8 давж өнөөдрийн барилдааны тэргүүн байрын төлөө шалгарч үлдлээ. Улсын зан Жаргалбаяр амжилттай сайхан барилдан 7 давж улсын зан цолоо баталлаа. Улсын заанууд бас нэлээд дээгүүр босч ирнэ дээ Жаргалбаяр бол. За сайн Санжаадам зааны 3 удаа 7 даваа заануудыг манлайлж байсан бол одоо 2 удаа 7 давсан Жаргалбаяр заан бол нэлээд дээгүүр гарч ирнэ харин бэрээ бол. За ингээд гарьд цолтон арслан цолтон төрөх боломжгүй болсон. За ингээд одоо Санжаадам Батсуурь хоёрын хэн нь давах вэ гэдгээс бол аварга төрөх үү, даян аварга төрөх үү гэдэг нь л тодорхой болно да. За эндээс мордсон, авах гайтал мордсон да зүгээр молдоог нь мултлаа шилдээд дарчлаа да. Улсын арслан Батсуурь бас л унаа холтой мэдрэмж барилддаг арслан гэдгийг л харууллаа да. Чи өөр хүн бол ер нь ч тэгээд мордоол дайрцсан да ер нь. За. Даваа эхэлж өнөөдрийн барилдааны зүр түрүү улаацалдгаа шалгаран үлдсэн улсын аварга Санжаадам улсын арслан Батсуурь нар тал талын 16 суулан ханруулсаар төв цэнгэлдэх хүрээлэнгийн ногоон дэвжээнэн нэвэн дэвсээр гарч ирлээ. За, энэ бол одоо бөх болж төрсний бахархал байдаг байх даа. Тал талын 16 нас бол удаан ханруулаа төрийн их баяр наадмынхаа дөрвөн үзүүрт гарч барилдана гэдэг бол бас бүх болгонд за яадаг ийм говь тавилан биш юм. За, тэгээ төв өндрийн өөд гарч төрийнхөө тэргүүн Монгол улсын ерөнхийлөгчөөс бол дараагийнхаа цолыг гардаж явна. За, энэ бол одоо бөх болж төрсний бас гавьяа байх оо. За, барьц байрлалын хувьд бол Санжаадамба аварга хамаагүй л давуу байдалтай болсон байна да. За, гэлээгээ тайвширч бол болохгүй. Батсуурь Арслангаас ер нь юу ч ирж мэднэ. Усал унаа холтой бөхтөө. За, шуудагны барьцын жий тавиулах гээд дутуудлаа. За, барьцаан тавьчих юм даа. Санжаадамба аварга. За. Шуурхай барилдаасаа гайл уухайлан дэмжиж байна да. Зүүн талаар онцолгосон барьцнаас бол за дотор хөдлөө. За, давлаа. За, зүүн толгооноос бол ер нь Батсууриас бол ер нь санаачлаг ирэх гээд байсан да. За, ингээд аваргын алдар төрлөө Батсуурь баярлахаас ч яах вэ? За, Ус аймгийн Ховд сумын Харьяат бүх Монгол улсын аварга Сүхбаатарын Батсуурь 9-5 түрүүлж улсын аварга Санжаадам 8 давж үзүүрлээ. За, энэхүү ус нутгаас дараагийн аварга цолтон төрлөө. Дархан аварга Баян мөнх, улсын аварга Балжинням, улсын аварга Мөнхбат. За, ингээд дөрөв дэх аварга цолтон төрж байна да. Удам түвх, гурван уян удам түвх Намсрайжавын Батсуурь төрийн их баяр наадамдан хоёр дахь удаагаа түрүүлж Монгол улсын аварга цолны бослыг хангаад 9 хөхөл цагаан дугаан тойроо дэвэн дэвсээр явж байна. За, Архангай аймгийн Хашаад сумын Харьяат бүх Монгол улсын аварга Чивдэлэнгийн Санжаадамб 8-5 үзүүрлэж, за бас аваргын энтэй сайхан барилдаан үзүүрлэж улсын баяр наадамдаа үзүүрлээ. Түрүүж үзүүрлсэн аваргуудын тоог нэгээр нэмж байна Санжаадамб аварга маань. За, улсын баяр наадамд хоёр удаа таарч барилдахад хоёр давсан гэсэн ийм үзүүлэлттэй л болж байна да Батсуурь. За, хоёр аварга одоо аваргаланд одоо аваргын болзол хангагдсан. Төрийн 9 хөхөл цагаан дугныхаа өмнө дурсгалын зураг татуулаад төв өндрийн зүг хандан да. За, Батсуурь үнэхээр энэ шийдсэн мэхийлээ дээ. За, ман чинь нөхөлдөх мэхэн нэг даацтай оржтой ер нь.